За юу яцхан нулан гэмэр тавтай өөрөлд ингээд грими битээр лабиринтиныга үргэлжлүүлэх гэж явж гин. Төрдөг байшин дотор амар өөртөө зорж ирж оронготой төрж байгаа. Тий. Төөрхөөсөө гадна алуулж байгаа шít бүр заримдаа бариулж байгаа шít. Нэг нэг удаа өгсөн байгаа. Тий. Тэгээ битээри дүр солигдсон байна. Өмнө нь юу лээ? Би сахалтай байсан. Чи бас сахалтай болсон. Хоёулаа яг адилхан болсон. Аа, тийм үү. Тий. Хоёулаа нэг хүмүүс болсон байна. Нэгэн биений хоёр тал болжээ. Энд энэ л үү байна. Ой. Хоан. Энд явж болж юм уу? А болж шít. Юугаараа гаргах юм бол? Аа, окей. Оо. Ээ. Ялгаа нь юу юм? Арай том гэрэлтүүлэх юм уу? Тийм байна. Яг гадаа амир амир юм би. Гараад ирсэн чинь чимээ бүр амир болж байгаа сте. Хүй. Би бүр амир чанга чимээтэй тоглож байгаа болохоор одоо бүр илүү амир цачих юм байна. За. Яг койлоо ер нь яг хаашаа явах хаанаас ирсэн юм бидэж байгаа лөө. Идж байгаа. Тичи цаанаас ирсэн. Одоо ил ийш явна. Багаад яв. За. Окей. Тоглосон юм ба. Хамт юу. За энд нэг хаалттай хаалга байна. Гоох юм шиг байна. Магадгүй дараагийн үе. Тийм байна. Гэхдээ ямар сүр муутай хаалга бай тээ. Эхнийх бол амир сүртэй хаалга ус шүү. Но одоо нөгөө энэ юугаа хайж болж шít. Нөгөө гэрлээ глоустик ээ. Аа за за. Энд нэг зурсан. Хаалганы цаанд ямар нэг юм байна. Би амьсгалахын сонсч чинь гинэ. Яа дээр юм бэ? Сонсго. Юу байгаа юм бол? Сонсч үзье. За манай одоо лид хийж байгаа юм. Би чи одоо нөгөө тэгч амьсгалах чинь. Сонсч чинь. Сонсч чинь. Бичихс. Войс чатара. Ой. Тогоолч. Anybody here? Anybody here? Йоо, чи чи чиний тоонос. Цөөрэнэс. Амар чагалчж байгаа. Цөөрэнэс чин. Ааха. Йоо, ийм хаалганд олон байхаар бас юу юм бэ? Харин тийм байна. Оо, энэ яг нөгөө гол хаалга шүү дээ. Энэ юу вэ? Энэ бичих нь юу гэж чинь? Хоёлаа энэ дээр гацх байха яана. За энэ одоо леверийг татснаас хойш одоо энэ төрдөг байшинд намайг одоо дагаж мөрд хөөх болсон гинөө ямтэн. Аа окей. Энэ газар цаас байна л да. Энэ дээр энэ таван нүд байгаа юм байна л. Таван нүд байгаа юм тийм үү? А тийм байна. Энэ дотор таарах таван сил хийх юм байна л да. Тэгжиж энэ хаалгыг онгойлгох юм байна. Тэгээд тэр таван сил нь энэ мейж дотор нугтастай байгаа. Таван газар farm field гэж юм. Greenhouse гэж юм, cages гэж юм, playground гинэ. Тэгээ тавтах нь мэддэхгүй байгаа юм байна. Тэгэхээр хоёлаа явж алах юм байна да. Тэгэхээр энийг татах юм бол энэ хаалганууд онгоох юм байна. Жижиг жижиг хаалганууд. Нэг нэгээрээ онгоох бах те. Нэг нь нэг дүгт нүгт хаагдчих юм даа. Харин яа гэм болоо. Тэгэл хоёлаа явж за тэг. Би хол бай. Тэг ямар нэг юмнаас цочход бэлэн байгаарэ. За. За цаач онгооч юм. Бүтэр онгооч юм болоо. Тийм штт. Бүтэр онгоч штт. Ямар амир юм бэ? Хөөш, гол нь одоо тэгээ нөгөө нэг амтэн чин гараад ирж байгаа юм штт. Сул болчих юм штт. Нэг тэгээ буцааж яаж болтгүй юм штт. За за энэ шин явах уу? Ойрхон байна. За энэ шин явъя. Тэгэл ерөнхийдөө таван ийм хаалга байгаа юм байна л та. Тавуулаа тэгэл нэг нэг сийлэнд хүрэгдэг. Тэ? Аха. Аха. Тэгэл хоёлаа сийлнүүдийг олж аваал. Сэний юуруу хийгээл. Тэгээл за нарийнхан замаас чин. За хоёлаа хамт юм яриад явь шүү. Ой. Дар хангаад явж байгаа зэ. Юксуу гинэ. Хана сархангаа гараад ирвэ. Хоёлын хөдөө хийр төөрцөө. Тэгээд одоо ингээд наадам руу явж хагаад орой болоо төөрцөн зөө. Чигш юу ч наадамс гинэ. Явж хуушр итгэсэн. Юм хайж ам. Хайж байгаа. Яг болонгууд дээр хаяад. Ишээ шалгачихв. Шалгачихв. Нэг уу битгэ. Хөгжим дуграад байна. Чи бэнэ? Пинапин эмэр. Чи хөмсрө. Эмэр энэ. Зүгээр ингээ гарч цах үзээ нара. Ингээ бийж идэг нац эмэр. Юу нац эмэр юм бэ? Би тэгээд. Ат юу кей? Би зүгээр. Би өвсрө орцсон. Би ч гэсэн энд яваад тань. Oh my god. Хаан яваад байгаа юм болоо? Яг явахгүй юм байна чи. Яг миний мэдэнд харагдаад байна. Үй. Яа, бичгээд байгаа юм шиг юм даа мэдэхгүй юм би. Ямар муухай дуут юм бэ? Үй, гар. Жохо явахгүй бол наа чи яг нэг газар байгаад шин. Йоо, нааш ойртой. Өвсөн дотроороо явж болох юм болоо хойлоо.
Мэдхгүй. Тэгэд өөр газраас гарч ирж кросс тэм шүү. Хүү, намайг бэрц. Йоо, ямар аймар юм бэ, йоо. Йоо, намайг бүр ицсэн. Oh my god! Аймар юм байна. Oh my god! Санихт гэдэг өмнөхөөс аймар юм байна. Заваа юм байна. Тэгээ дахиад нөгөө биш хараа л дээ. Би төрөхгүй байна. Аа төрчлөө. Ингээд өхлийн дараахын тасралтгүй бол. За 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 за. Өмнөхөн чинь ингээд амар дагдгүйсэн дааг нь гайгүйсэн даа. Тий. Саяных жоох амар юм байна. Чиний таалга руу орж үзэх одоо. За. Хойд нэг л чадахгүй юм шиг санагддах юм. Харин тий. За энэ битүү юм байна. Ашгүй тий. Мохор юм байна. Йоо, what the fuck? Би ногтц. О, зам хаагдчихлаа шүү дээ. Чи гарцсан хаана вэ? Би идэлтэй. Хүй, хүүрээ. Салъя гэж салсангүүтэй өгшөө. Салаа замаа ихэр саллаа. Хүй, ихэрч яах юм бэ? Oh my god, no. Бен, бена. Чам жоох зам байхгүй зүтээ. Би амар хариуцлага өгөрөөс үү. За за, амжилт. Силэ олоод ир, би энэ чинь хүлээж ий. За наа нэ бэчаар би. За. Яг хилнэ зэ. Би одоо ингэж хүлээж хахаар би бас нэг хаалгаар ороод явчих уу? Газар юу? Тий. Би чи энэ гэдэг тийм хол зам биш байна. Би одоох гарч магадгүй. Түр үү. Окей. Гэтэ чи гол нь яг хаагур гарч ирэх юм бол. Би чи одоох одоох. Энүүгэр бол буцаж гарч ирэхгүй л бах, тий. Яа ч утсан. Одоох. Эсвэл би хей, hello. Тиш явсан чинь тийм юм байгаа. Тэгтээ авч болох юм алга тэнд. Би энэ модыг цавчих юм олж ирэх юм болов уу? Ой, онгоцон. Ой, ороод ир. Яаж онгоолох ч юм? Өөрөө л онгоцон. Хэсэг хугацааны дараа онгоочт юм байна л да. Оо, ашгүй. За, за. Өө тэгш дуграад байна. Ой, ирж. Нухтаа, нухтаа, нухтаа. Цааш, цааш, цааш. Oh my god. За за за. Нуугдна гэж байхгүй юм байна уу энэнийс? Цухтаах юм байна. Цухтаах юм байна шүүд. Гэтэ саяны тохиолдолд бол хоёлаа тэгэл тэр нөгөө нэг ургацсан модонд мухартах нь биш үү? Бариулах нь биш тий ялчдсан. Саяных цухтаадаг төрөлтэй мангас юм шиг үнө. За дойл хамт юм шүү. За окей. Эндээс исэн тий. Тий шүүд. За нэг хоёр гур. Тэгээд тэгснээ одоо ургадгуч ах шиг. Чигэр. Магадгүй тэр мангасынх нь скил чиж магадгүй. Айса. Тя. Йоо. За чи ойрхон аюул ээж магадгүй юм биш үү? Яг гацчихж шүү дээ. Хоёул яг хуваагдчихчих, яг хамт явахгүй бол амар юм бэ те. Тинт байна. Тинт байна. Тийм байна. Тэр хоёулынас чи нуугдаж чадахгүй байх шүү дээ. Нуугдаж чадахгүй. Энэ энийг буухаар байна уу? Байна, байна. Охинтой уцаар ярьдаг шиг байна. Яг хоо. Энэ одоо хэсэг хугацааны дараа энэ мод угасаа арилын тэхэр нөйлө гарь өөр талаар явь. Түрүүн баруу ирэхсэн шүү зүүн тал руу нэргийж явж үзье да. Хоёлыс л амтнаас судлах уу? Жохон. Яг цухтааж болд юм болов. Хөөе. Ирэл мэрэл нөлөөлж байгаа болов. Энэ биш юм шүү. Энэ биш вэ наа. Хөшөө вэ? Хөшөө вэ штэ. Охтой уцаар ирж ирж. Oh my god, үнгүү бүх сарч. Үнгүү ч их уу. Үнгүү ч зүгээр таарч болох ба. Зүгээр харахыг хүсээгүй. Хүсээгүй бүх сарлт. Яа, нүд хүчэр хийлээд байна. За энд ч тест хийл байна ч гэж баймаар байхгүй юм байна л да тий. Хөлөөш явахос арга. Явахос арга юм байна яв. Яа, нэг үсч ганцаар явцсан байдаг нац. Өө. Зөрхтэй юм аа. Зайч. За энийг жоохон том талбай байна уу да. За пазл ахчих чиг өгнө. Oh my god. За эндээс орж ирсэн гэдэг тэмдэглэж байна. Оршуулахын газар шиг. Энэ торнууд биш нөө кейж гэсэн нэг газар гэсэн тэр нэ. Ой, эднийг хөдлөх юм байна. За ямар заавар зөвлөгөө юу байна? За энд нэг бичиг байна. Ихэнх нь бол ямар ч зүйл ирэхгүй гэж юм те. За.
Тэжтэй энэ торнуудад ер нь юу байгаа юм бэ? Энэ хараа. Төрүн хавраг гэдсэн чи юу? Ийм байсан уу? Махан махан тогтуулсан. Яг юм биш. Хөөе, дуграат. Хөөе, нэг юм дуграат. Ирч чи. Ирч чи. Өвсрөө орцсон. Гэрлээ унтраснаа. Oh my god. Цаг ирээд ин охинтэй. Харагдчихэв ч юм. Харагдчихэв. Цааш эргэцсэн. Наа чи төрөнийхөөс өөр юм байна. Чи яаж хараад байгаа ойл? Аа? Чи хаана байгаа? Би энэ юм аа. Аа. Яг над миний өнцгөөс харагдчихэж байна. Би баг гэрэл асахгүйгээр эднэрийг хөдөлгөж болох юм шиг байна. Би нэрээ ажиллахгүй байна. Ихийнх нь хөдөлгөхгүй гэсэн үнэн л юм байна. Бүгд төр хөдлөхгүй шүү. Энэ үл чи. Бат оо энэ чи бахаа юу шүү дээ. Зурсан шүү дээ. Start here, next one is the right гинэ, баруун гинэ. За, дараагийнх нь баруун гэж байна. За, яаж вэ? Wrong reset set. Буруу их юм бол бүгд их. За, барууны дардлаа шүү. За. Тэг яах юм. Тэгэл ингээл яваадрах юм аа шин. Үгүй ээ наа. За, чи эндээс эхлэнэ гэж байна те. А энэ доор насаад байгаа тэмдэг их чухал болтой тийм үү? Өөр юм уу? Адилхан юм байх шүү. Тэд энэ хавьд зурс байхгүй юу тий? За хоёлаа тэгвэл магадлалаар л үзэл байх юм дэ тий? Төрөө энийг үтцсэн. Наад чи урт нь олох нь бол амархан л байна. Тий. Энэ биш үү тий? За би асаагаад бай. За тий. Чи дараагийн байрлал ажиллаж. Банк сэрэжтэй жоохон боломжтой байхгүй юу? Тий тий нэрэ. За энэ биш. Ой, биш биш та. Унтарсангүй. Оо, унтарчлаа. Унтарсан. А чигэр. Энэ биш үсэ. За эргүүл. Энэ юм шиллээ. За. Хэлсэнгүй аа. Юу вэ? Эндэл юм уу тэгээд? Энийг үзээ үстэй. Үзээгүй штт. За чигэр. За авсан. Мун байдаг нас ой. Одоо би энийг үзэх үү? Ингээд сөлжлөөд ах юм болов. За. А биш вэ. Тэгээд түүл одоо энэ л ах. Чигш. Зүр найд чи гэдэг нь. За би ихний 3 асаадах. За. Биш үү? Дараагийн байрлал дээрээ. Тэнгүүтээ энийг энэ гэж магадгүй. За ассан. Ваа. Тэнгүүтээ одоо энэ хоёр талынх нь найлтыг нэг зэрэг. Наад чи бас адилхан баруунаас эхлээд ингээд явчих юм шиг байна. Энэ баруун нэгс үг тэгэхэр. Тий. Маа. Тийм бай. Оо. Одоо энэ тий. Яа тийш хэмтэй. Оо. Тэнгүүтээ. Одоо айл нэ. Харин айл нэ. Бэт тавих уу? Баруун дээр зөөнө. Баруун баха. Дарааллаад ингэж явна гэж бодохгүй юм би лээ. Оо. Yes. Yes. Маа. Yes. Хойлоо чи авслаа алдсан шүү. Навч гэж би ухаантай юм аа. За, сил. Та бэлдээр авлаа шүү. За, аваарай. За, одоо юу гэдэг шүү дээ. Одоо хоёлаа гарсан луга орж ирсэн луга гарчих уу? Угаасаа тийш зам байхгүй юм шүү. Нөгөө нөхөр чинь тийш яваад орчлоо. Тийш зам байгаа шүү. Хамт яваа, хамт яваа. Хамт явж байгаа. Ой, бүхэл дахиад хийх гэж лээ шүү дээ. Аа. Ой, дүгөө хөшөөс чинь. Хөшөө. Хөшөө юм уу? Хөшөө. Нөгөө хөшөө чинь одоо хөшөөний ажил байж магадгүй шүү чихнээсээ. Бахгүй наа. Гагваа. Аа, дэж фиклж. Бахгүй. Цэвэр. Юу? Нөгөөч нь. Ой, нөгөөч уртас уртас. Shit. Чихмэ, гэрлээ утра. Гар чи тасчих. Чиний гар чи тасчих. Энэ лүү өвсрөн орж олж байна шра. Би... Яг нухцсан болов эсвэл зүгээр өөрөө нөгөө нүдэ анаа зогсчдаг хүүхд шиг ингээд гасаад байгаа болов. Аа, байхгүй байна. Чи нухт чинь үү? Аха. Гараад ирээ. Энэ хавар ягаад glow stick маань байхгүй байгаа юм бэ? Одоо хаашаа ирэх юм болов? Одоо зүүн. Зүүн үү? За, яаж гараа.
Пикл бүр. Ой, цаа чи цааш. Баа, гуура. Оо, би баригдсан байх. Бен үү? Бен үү? Бен үү? Баригдсан. Баригдчихлаа. Зүгээр сийл надад байгаа. Яа. Аа. За за за. Баригдахаар бол ядаж нэг нь өгчүүл зүгээр юм шүү. Тийм байна. Сийлгүн. Сийлгүн өгөхэй л те. Тийм. За ийш орч үзвэй л одоо. За тийм. Наа чи юу байсан? За яах вэ? Чигрээ юу барана уу? Зүүн үү? Баруун зүүнээ ч ялах ойлчлаа бүр. Бүр стресс дортсон шүү дээ. Тилчсэн шүү. Тилтерсэн бүр. Чигрээ юу барана уу гэж. Юм айж байгаа юм уу? Хайж байна гэж. Ойрхоо яваа, ойрхоо яваа. Аха. Наалтцсан. Энд тойлоо үгсэн шүү дээ. Тэглүү. Аха. Хамгийн. Тийш нэрээ. За. А чиний нөгөө яриадсан нөгөө. А биш вэ? Биш биш. Юу юм бэ? Энд ихтэй зүгээр үзмэр юм шиг байна уу? Ой мод байна. Хайчихгүй. Хайчихгүй. Энэ одоо ямар болосалаа бэ? За ямар ч гэсэн хойлоо. Эндээс гарч ирсэн гэдгээ тэмдэглэе. Ишээ юу? Тий. Окей. Энэ мохор байна. Чүтээ. Йой. Тэр зам бол арай урт харагдчихээн. Тий. Энэ эргэлттэй юм уу? Зүгээр шалах чи. Ёо, ёо. Ёо, ёо, бүр. За ямар ч зэн тэнд байгаа юм байна. Гүч яйл. Ухар цаа. Ёо. Ёо. Ёо, гүсэн шүү дээ. Ёо, хоёул цалчлаа л гэж бодлоо. Би чамайг арт үлдчихлээ л гэж бодсон. За, ёстой л төрдөг байшаа юм да нэрэ. Ёо, ёо. Хуй. Ёо, яа, нэг зүг газар ирсэн юм шиг байна. Төрсөн өдрөө. Яв дээр төрсөн өдөр вэ? Харин тийм. Төрсөн өдрийн минь төргийн хүүхдүүдтэй. Хоёр ахын бэлэггүй. Юу вэ? Яг гад энэ. Яасан бэ? Чи очтоо. Юунаас айгаад байгаа юм бэ? Очоо. Нэг төшгийн эвгүй баринт ихэлж байгаа юм шиг дуурч байгаа ч очлоо. Үгүй ээ, сонсчихв үү? Сонсч байна уу? Тийм, би сонсоод байгаа шүү. Аа, за за очоо чи. Юу? Юу? Наадах жийсэн байхгүй юу? Нада харагдаад чамд харагдаад байсан. За за тэр ч яах вэ? Өө энэ шууд бэлэн байж идэг. Оо, nice. Баярлалаа хүүхдүүдээ. Баярлалаа. За. Сайхан амраарай. За яв. Буцаад тойлоо гарч сэлээ хийсэн дээр баха тий. Тийм ээ. Сейф тоол. Yes, yes. А чамд байгаа юм байна. Тийм. Аа за. За, одоо 3 сэл. Санийх ямар хөөрхий тий. Уцаж орох хэрэггүй л хүүхдүүд тий. Одоо орох шаардлага баха. Ороагүй хаалганууд дараалаа. Сайхан баярлалаа хүүхдүүдээ. Баярлалаа. Одоо ийш орно тий. Битүүн тий. Араас. Тийм байна. Хоёул яг зөв замаа сонгочих юм бол ингээд бүх замаар нь явах шаардлагагүй. Гэн зүгээр нөгөө гүдэг сүудэр байна аа. Oh my god. Тийм байна ёо. Тэс рефлексэрэ ноогдож шít. Oh shit. Бүр яг төрчих шиг байна. Нөгөө хч. Кайгүй юу? Энийг бүгс. Яаж энэ дотор байж гэнэ гэж төсөөлөвдөө яа. Хард. Байхгүй байгаадсэн шít. За энд энэ да. Тэгтээ энэ биш юм шиг байна. Тэгтээ зөв л явчих шиг. Хүй. Жийлгэл төрүүний. What? Мөн үү? Мөн биш шít. Энд ч ядаж глөө мөн биш шít. Яа юм. Буруу замаа сонгуул ин гэх юм байна. Тийм үү? Бүгд холбоотой юм шүү. Зөв замаа сонгож явахгүй л нөгөөдөлтэйгээ нийлчих тийм биш шít. Амьсгалаад байна нөгөө хүч энэ. Араа гарч ирэхгүй л үү те? Гарч ирэх хөө. Хойло энэ замаар нь явчих юм уу? Заавал тэгж мангастайгаар явчихар. Наа чи уучлаач гэхдээ нийлэхгүй юу? Төрүүнийх биш том нь вэ? Жохон харах уу, судлах уу, дайснаа.
гарч ирдэг гэсэн үзье. Бүхэд харамсах зүйл алга. Алга болчих. Дат. Наймэр ивгүй зам байгаамаа. Харвас. Fuck. Тэр. Гүчхүү. Тэнд байгаа мэт чи ойлгон гин. Жохон гүч. Нөө томтой тааралдаад ард урдаасаа. Би наавар жоохон судлаатай. Онгоогоогүй л байна уу? Би байна уу? Бен. Онгоц. Oh, nice. Really nice. Зүүн эргээ явсан юм байна те. Оо, тийг газар олцсон шүү. Яг close stick. Зүүн эргээ явсан зөв юм уу? Зөв зөв. Яг close stick. Хоёрыг аваадсан юм. Close stick гэдэг аа л яваа. Энд нэг юун дээр ирчлээ. Нэг пазл байгаа юм байна. Яа, ямар гоё байсан. Нөгөө том ч дуурайд шүү гэхдээ. Энэ араа нэг юм. Наа таалгач чинь энийг онгойлгож орох юм шиг байна зөө. Тэгээд бол энэ ч юм байна. Энийг хийх юм байна ойлаа. Баахан юм байна. Хүү юу вэ? Харин тийм ээ. Хүлтэг тоглоом юм ааш. Lost to Batch of CB гэдэг. Don't use yellow or blue. Энэ баахан өнгийн л юмнууд холих юм шиг. Энийн одоо ямар ч өнгө юм байна. А ногоон, улаан, цэнхэр, шар гур дөрвөн өнгө юм байна. За үз. Энэ CICBSOCBCH7 гэдэг энэ дарааллаар л хоёлоо хийх юм байна, тийм үү? Би тэгж ойлголоо. Тэгэд эхнийх нь CI гэж байна, тийм. CI нь yellow and green гинэ. За шарыг ногоонтой. Шар нэлийн. За шар. Тэгэд ногоон. Яг зөв өнгнүүд нь ялгаад байгаа. Жохон холтонгуут энэ ботлууд нь өнгөөр харагч штт. Аа, тийм ш. Ямар ч их хэцүү өнгө. Хэцүү харагддээ. Тийм. CI гэдэг нь yellow and green гэж байгаа байхгүй яа. Тэгэхээр CI нөө. Тийм, yellow green. Ирж чинь, бараглаас ирж чинь хойлонг ирснээс. Shit. Өш наа чин нуухдах үс алга. Иш яв, иш яв, энэ зам байна. Хачуулсан. Алгуулсан. Буцаа явчихсан юм уу? Хаагдчих зам. Энэ хараа хүн өлгөцсөн биш тийм дотор гэхтээ. Хойлонгийнх нь онгойлгох гэдэг юм дотор. Харин ч. Аа, шар болон цэнхэрийг бити хэрэглэхээр улаан ба ногоо гэсэн үг. Дараалал нь юу юм болоо? Ногоон, улаан. Red to yellow, шар ногоон. Шар болон ногоон будагнахад ямар муха айсх шиг юм бэ? Шар энд ямар ч нөлөө байхгүй гац. CI энэ шар ба ногоон будагтай уруулт. Ямар учраас улаагаад, ямар учраас цагаараад байгаа юм бол? Улаанаас босоод. За, цэнхэр ганцаараа. За, тэнгүүтлээ шар. Цэнхэр битэн шиглээд байгаа шүү дээ. Шар цэнхэр. Одоо шар өнгөтэй болсон. За, зүг хийгдэт байгаа юм шиг шүү. Их зүг хийгдсэн байна. Ингээд ингэхээр шар болоод байгаа байхгүй. Тэнгүүтлээ. Ногоон, ногоон гээд гараад ирсэн тий. Тийм ээ. За, за ингэлээ. Тэс тө зүгээр цохооч л үзье дөө. Аа, за болсонгүй. Ингээд. Хүн авцсан. Highly potent potion гинэ. Yes. Ястаа мондөг. Би тэгтээ энэ заавар надад ямар ч хэрэг болсонгүй гэхгүй зүгээр л эцээд надад ямар ч хэрэг болсонгүй. Oh my god. Өш нөгөөх чи одоо яг гарч ирдэг дээр нь таарчих өдөө те. Харин тий. Ой, тач. No. Гарч ирдэг дээр нь таарчих юм аа. Where are you? Би ногтцсан. Наачууд яваад байгаа чи биш үү те? Би биш шүү. Наг барих гад гличенд орчих уу чаавс. Ой, наач гличенд орсон биш үү?
Тэгэхээр би өөхөөс наашиг өгсөв. За би аваад зохтой да. Аа одоо энийг олж ирэх гэж үүлээ үзсэнтэй байлаа. Аа энэ төйлө хүчлэхгүй, энэ төйлө хүчлэхгүй. Энд би даваалаад явна. Хөөе, навшоо. Гүцнө. Гүцч. Татруу гүцч. За окей, би гэлс гараад би хачиж байгаа за. Гэлс гараад энийг онгойлгоо силээ аваад. Миний ханаас өвчнө. Миний ханаас өвчнө хардаа. Мэдхгүй байна. Эн яц би. Миний анис яваад шүү. Тэш тариг үгээд шүү би. Ямаар, ямаар. За окей, би гарлаа буцаад. За гарын одоо гараа төлөө цухтай. Шүүд. Нөгөө нэг юу маань байгаа те. Авсан юм уу яг? Glow stick маань байгаа. Авцгаа. Видар юу? Сил авцгаа. Glow stick дагаарай. Glow stick дагаарай. За дагчин. Нөгөө миний замдаа хайсан glow stick ч байхгүй болчих. А за ирчих гүгэд дагаар гүгэд дагаар. За хамаагүй л гүгэд их. Oh my god. А за хон байхгүй болчих чи. Чигэр чигэр. Одоо баруу хэрэгэл гарах хэрэгтэй да. Эй. Яа. Яа, фсэ. Яа, фсэ. Яа, за за за. За гурав дахь сэйл бурхан минь. За одоо хоёр. Ямар ч исэн одоо өгч болно ч гэж. Одоо бол өгч болно. Иш орлоо. Ороогүй. Өгч юм бол байна. Энд вэш. Юу шидт юм бах та? Яаж чинь орлоолах юм? Энийг арай. Чамаа хөөц. Барьцсан чамаа. Аа ингэ зогсож байгаа чаржлт юм байна. Аа. Барьцсан тийм чамаг. Барьцсан би хөөцэн. Oh my god. Үр цайтэл би үлээгээл. Аа ирж чинь. Ирчлээ. Үр цайхгүй шүү дээ энд. Иш арах уу? Эсвэл саний гарч ирсэн л үн арах уу? Өтөр ара тэр ара тэр ара. Нөгөө хч нь уу? Санийх ч нь уу? Тэр ингээ хамаагүй гарч ирдэг болчлаа. Санийх биш. Иш арч ирш арч ирш арч. Харчлаа. Хөрөө дээр наа чин гүйтдэг юм билэ. Араас ирсэн гоо. Наа чи ууса хурдан биш юм билэ. Зөвөр гүйчэд эргэж харахгүй гүйчэд болохоор юм билэ. За за. Нуугтад нэмэргүйсэн шттэ нэрэ. Чигэр яв, чигэр яв. За тэгье. Оо, шууд. Ашгүй. Нөө плейграунд. Хөөе. Йоо, чим бүр. Бүр. Цаад би зачид төгөлээ. Миний хэлж. Яасан бэ? Би зачих хэстэй байд. Аха, зач зач. Хөө. Аа. Ой ой. Йоо. Йоо. Хүүхдүүд инээлдэж интэр. Манай байрны гадаахаас амир юм бэ. Үсээ линд шүү дээ. Авла. Аа шууд цухтыг. Аа шууд цухтыг. За гүйсэ. За би авцсан тий. Аха. Ой наач уртчихгүй юм байна. Шаггүй. Үгүй үгүй. Йоо битиг байлгах юм даа. Аа чи ахад хөлчин. Ахад хөлчин. Йоо нүвсний хэлбэр нүртэл сүлдээ хүн дүрстэй харагдаж шүү дээ. За гэс очиод хий. Муач. Watch. За, сүлийнх нь. За, сүлийнх. Одоо энэ алга руу орох. Одоо саяных руу гал орох нь дээ. Энэ төрхгүй байх уу? Цадлах тий. Цадлах. Тий, төрхгүй сая бол мангаргой орчлоо штт. Ойлоо тэгэж нөгөө тал руу нэргэж тэнэгдсэн бол тэгэлж хийж явахлаа. Яг зүгээрээ баримжаалал аль болох гүн орч идэхүү. Одоо ойлоо аль болох чигэр явж зү. Яг гоо төрхгүй бол бүксилээ аваад нэг дор хийж чадах юм байна тий. Тий, бүр цэжилсэн бол. Тий. Гэтэ Кэ. За одоо хэлээ юу яа зөө? Тэнт уулзъя. Аха. Яа чил хэцүү байна да. Зам нь хол. Би ч яг гараад ирлээ. Мангас дуурайд байх гэсэн чи. За би тоглоомын талд байгаас шүү дээ. Буцаж яваад явж байгаа шүү хоёул. Баялаг. Аа, тэнд байна. Ой ой, над дээр мангас. Байна. Над дээр мангас бичих. Гүтгэн үү? Мэдгүй.
гүд тэн л юм шиг, удаан юм шиг байна. Ханас чи хөөж байгаа юм уу? Хөөж чад бэлцээ. Би тэгээ шал өөр зам руу орчлаа. Би орцсон. Oh nice. Окей, юу голоог? Газар болцгоо. Газар бүр амар юм байгаад байна. Энд бүр ингээд жадлуулаад өгцөн юм байх шээ. Нөгөө Иесус шиг өгцөн юм байх зөө. Тэгээд байшин байна хараад ит. Байшин. Эцгүүгээр талбай зөө. Аа? Бүр амар том газар юм. За би оллё доо. Одоо хамаа алга. Үгүй нь штэ. Аа. За би нэг торон дээр үрээд ирлээ. За нар сарны сарны байрлалаар хар та. А яг сар дагаал юм байна да тэгэл. Сар дараад аа нөгөө хөшөөн дээр ирчихин. Нөгөө хоёр хөшөө. Байшингийн гадаа нөгөө мангас нь явд юм байна. Хамгийн амар. Намайг харчлаа. Би үхчихсэн. Би бүр амар үхчихин. Амдээд. Би бүр амар ёо явд амар. Би үхчихсэн шүү. Good. Oh my god. Oh my god. За ил хамт явсан даа жах үтээ. За би арай нэг баримжит болчлаа. Да би яг энэ ч нэн үр цайтал гэлээч. Би хаалганых нь гадаа зөксөж байгаа уу? Гараад ирсэн. Яг ёо бүр тахил үлдчихэд юмс. Энэ бүхнийг дээрээс нь харуул хойлоо амир тэнэг юм хийгээл яваад байгаа хэ тий. Ирцэн. За. Одоо онгойцсан баха. Түүний мод мод ургаад буцаж орч чадахгүй энэ чи ашигтцсэн юм а би сая. Ой, хачичв. Мод нь арилаг байна. Ой, хачичв. Хуй, хачичв. Хойл өөр хаалга руу орчлоо. Ашиг энэ хөр нь явь. Ой. Аа за, ёо. Хөө тэнтэн амтэн бай. Хөөтгөн бай. Ой, битэр, битэр. Харах юм бол дээр тийм шиг үлээ. Гэрэл амтраач чи тийм ирдсэн. Гэрэл харчиж магадгүй бас. Та талбай чинь ер нь юу юм бэлээ? Ер нь анга мангасууд явж идэм бэлээ. Цааш явчлаа. Сийлэн гэдэг байшин баа. Пазл хийхгүй сийлэн энэ чийл байх юм биш үсттэй. Байхгүй шүү лээ. Яш наш хинт нэг байшин баа. А тийм байна. Хүүе айла юун лөө гараад ирвээ. Амар гоз. Би тэр үед ганцаар ирсэн гэдэг та. Энд байш аюултай биш. Биш аюулгүй биш юм бэл л шүү. Яг энд явж ингут өөдөс нөгөө гүүт нь гараад ирт юм билээ. Яг хаалганы эсрэг талаас. Тэгэд нааш орж ирээд шууд гацаад өгт юм билээ. Аа. Тэнийг уншин гут. Яг энэ фэшн дор булш байгаа юм шиг үлээ. Нөхрийнх нь булш шиг олчдохгүй аа. Тэгээ май саан оршуулгацсныг олох хүртэл явах нь гэж байгаа ч тээ. За гарья, гарья, гарья. Ямар юм биш юм бэ энд? Энд биш тээ. Алуу. Оо, энэ дэр биш тээ. Гүзэн дэр нь. Аа? Авчлаа. Авчлаа. Тийм үү? Эй нэг сайн шалгалт өгч. За зааж гарах байлаа да. Энэгээр орох. Юу ч тэнд биш үү? Тийм байна шээ гүчи. Хаша. Иш. Хойл энэгээр гарч ирсэн шүү дээ. Oh my god. За ингээд glow stick гэдэг хаадаггүй. Салгах гэж оролдож магадгүй шүү дээ. Хойлоо хамт таа гөхгүй л. Аа тийч хэсэг гарч битэн. Одоо иш гарч байна шүү дээ. Жинхэнэ гарна шүү дээ хойлоо да. Аль нь нэлээ голно? Энэ тий. Жагаад чигэр. Эйтэ. Яа. Чи чагаа гэж юу? Oh my god. Хөөс бас гоё. Төө тэр миний цан үлийг харал та. Портал шиг харагч. Телепорт шиг харагч. Йоо ёо. Йоо ёо ёо ёо. Nice, nice, nice. За ингээд тоглоом үргэлжлэхэндээ чигш. А би наадмыг хоёр таашаа тэгэхэд парт байгаа болоо. Харин яаж зовох вэ? Ямар ч үсэн бит хоёр хоёр цаг зовсны хэсэст. Сүйл хамгаа хийлээ. Ма. Йоо. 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 Марко, одоо оронгот балер энэ хаалга нь хаагдчихчих цаа. За. За орё та. Би хад болчихгүй чигш. Так так. Хагтахгүй нь. Хагтахгүй нь гэдэг чи юу гэсэн үг вэ? Аа, хатаа хагтчихэ. Аа, нөгөө мангасууд нь дагаад гараад ирэх үү гэж айлш штт.
За, take a breath. Гүүс. What? Тим шиг. Йой. За, guys, ингэдэ лабиринтиний одоо эпизод 2 одоо миний вершн. Би дээр ч одоо 2 тус тустай вершн яваад байгаа шүү. За, тэгээд миний вершн ингэдэ эпизод 2 энэ үрээ дуусч ийн part 2 нь. Тэгээд одоо энэ тинчэнэ галмал гараад юу ч болоод байгаа мэдэхгүй. Ямар ч гэсэн нилээн зовж зүдэрсэн хэц тинчээ гарч ирлээ. Хөдөлмөр шүү энэ бол. Цүтгэл. Хөлс. Цус. Бичлэг маань таалагдсан бол лайк дараарай, subscribe хийж амжаагүй хүмүүс байвал subscribe хийгээрэй. Тэгээд дараагийн эпизодоор уулзъя. Тэгээд түр баяртай залуусаа. Баяртай.